Сайн байна уу? Бид энэ удаагийн нэвтрүүлгээр алдарт YouTube сувгийн тухай сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамт байгаарай. Өнөө үед үе олон хүмүүс YouTube-ээр дамжуулан видео үзэхээс ахуулаад мэдээллийг түгээж байгаа билээ. Тэгэхээр энэхүү YouTube хэмээх вебсайт нь хэрхэн бий болсныг хүлээн авч үзцгээе. Тайван улсын Тайпей хотод нэгэн залуу мэндэлсэн бөгөөд тэрээр ердөө 8 настайдаа Америкийн нэгдсэн улсын Иллинойс муж руу амьдрахаар явжээ. Тэрээр Америкт очсныхоо дараа нэрээ Стивен Чен хэмээн сольсон байна. Стивен Чен багаахаас л компьютерт туйлын туртай нэгэн байсан учраас компьютер программист болох замыг сонгожээ. Тиймээс Иллинойс хотод компьютер программын чиглэлээр дээд сургуульд орсон боловч төдөлгөө сургуулиасаа гарсан байна. Сургуулиасаа гарсны дараа Сан Франциско хотын Silicon Valley дүүрэгт байрлах PayPal компанид ажилд оржээ. Тэрээр PayPal маш их ажлын туршлагыг цуглуулж, ажилчны хоорондоо ярилцах сонирхолтой бүтээлч санаануудыг ч ихээр олж бидэж авчээ. Гэвч 2002 оны 7 сард eBay компани PayPal-ыг худалдан авсан бөгөөд ингэснээр PayPal-ын ажлын арга барил болон ажилчдын халуун дулаан уур амьсгалч мөн байхгүй болсноор тэрээр 2005 онд PayPal-аас гарчээ. Тиймээс 2005 оны хавар Стивен Чен PayPal-д хамт ажиллаж байсан найзууд болох Жавид Карим болон Чад Херли нартай хамт нэгнийхээ гэрт сургуулцгаажээ. Тэд дижитал камераар бичсэн өөрсдийнхөө бичлэгийг интернетэд байршуулахыг хүссэн боловч интернетэд тийм арга зам хараахан байхгүй байгааг олж анзаарчээ. Тэд тиймээс шин санаа гаргаж YouTube вебсайтын ажлыг эхлүүлэх ажилдаа орцгоожээ. YouTube сайтад тухайн үедээ хүмүүсийн анхаарлыг ихээхэн татсан бичлэгүүд болох 2004 оны Janet Jackson-ы бичлэг болон 2004 онд энэтхэгт болсон цунами гэх бичлэгүүд байв. За энэ хүртэлх яриа бол тэдний тухай хамгийн түгээмэл яригддаг түүх ажээ. Харин арай сонирхолтой зүйлсээ сөхвөл тэд YouTube хэмээх нэрийг нэг өдрийн дотор л бодож олсон гэдэг. Мэдээж YouTube-ийн юу нь таны хэлж байгаа бол төв нь телевиз гэсэн үг ажээ. Энэхүү хоёр үг нь нийлхээрээ та өөрөө үзэгч мөн та өөрөө бүтээгч гэсэн утга юм. 2005 оны 2 сарын 14-нд буюу Валентины өдрөөр тэд YouTube.com хэмээх домен нэрээ худалдан авч тухайн оны 4 сарын 23-нд Жавид Карим Миэтэзү буюу би зоопаркт хэмээх нэртэй бичлэгийг анх удаа оруулж байжээ. YouTube-ийн талаар сонирхолтой баримтууд маш их байдаг. Эхнээс нь дурдвал 2016 онд Стивен Чен нэгэн ярилцлагынхаа үеэр YouTube нь үнэндээ анх болзооны вебсайт байгаар бүтээгдэж байсан талаар ярьжээ. Тиймээс YouTube вебсайтны анхны дизайныг харвал насхүйс мессеж гэх мэт зэснүүдтэй байв. Тэд YouTube хэмээх болзооны вебсайтыг бүтээсэн даруйда сурталчилгааны ажлаа хийх зорилгоор тухайн үедээ хамгийн их хэрэглэгчтэй болзооны танилцах сайтууд дээр өөрсдийн сурталчилгааг байршуулж YouTube сайтад бүртгүүлэн өөрсдийнхөө танилцуулгыг видеогоор хийгээрэй хэмээн уриалж байжээ. Гэвч вебсайтад нэг ч видео орохгүй байсаар тэд бүтлгүүджээ. Ийхүү тэд вебсайт дээрх танилцах зэснүүдийг устгаж хинч ямар ч хамаагүй видео оруулах боломжтой вебсайт болгон өөрчилжээ. Өнөө хүртэл хамгийн олон subscribe-тай сувгуудыг нэрлэвэл энэтхэгийн T-Series, Cocomelon. Харин өнөө үед Америкчуудын хамгийн их хайсан түлхүүр үгнүүдийн хувьд PewDiePie, ASMR, Despacito дуу, Fortnite тоглоом, BTS хамтлаг гэх мэт үгнүүд байв. Харин дэлхийд дахина хамгийн их хайсан видеонууд нь Despacito, BTS хамтлаг, PewDiePie, ASMR, Bad Bunny, Minecraft тоглоом, Blackpink гэсэн дараалттай байв. YouTube-ийн анхны бичлэг болох Миэтэзү нийтлэгдснээс хойш 2005 оны 6 сараас эхлэн хүмүүс YouTube-ыг ашиглаж эхэлжээ. Тухайн үед хэрэглэгч нар бүртгүүлэлгүйгээр өөрсдийн бичлэгийг аплод хийдэг байв. Төдөлгүй 2006 онд гарсан Роналдиногийн бичлэг анх удаа 1 сая хүн үзсэн YouTube-ийн бичлэг болж YouTube вебсайт аль биесны компани болжээ. YouTube сайт дэлхийд даяар маш олон хэрэглэгчтэй болж эхэлмэгц тэдэнд тулгарч байсан юун төрөний асуудал бол ачаалал байв. Өдөрт 60,000 бичлэг аплод хийгддэг болох мөчид YouTube вебсайт ачааллаа дийлэлгүй анх удаага унаж байв. Үүнийг ихээхэн анхааралтай авсан Microsoft, Yahoo, Google гэх мэт компаниуд хүртэл YouTube-ыг худалдан авахд бэлэн байв. Стивен Чен хамгийн ихэнд Yahoo компанитай уулзаж маш их сэтгэл хангалуун болцлуудыг ярьж байжээ. Гэсэн ч тэрээр Yahoo-д яг худалдагдахын өмнө юмыг яаж битгүү хэмээн бодож Google компанитай мөн уулзахаар болов. Эцсээ тэрээр Google-ийнхэнтэй уулзсан даруйда түүний бодол шууд өөрчлөгдсөн гэдэг.
Yahoo болон Google-ийн тавьсан саналууд үнэхээр тэнгэр газрын зөрүүтэй байв. Тухайлбал Yahoo-гийн хувьд YouTube-ыг ашиглан хэрхэн мөнгө олох талаар ярьж байсан бол Google-ийн илүү алсын хараатай зүйлсийг ярьж байв. Тэд YouTube-ыг хэрхэн томорч болох ирээдүйн талаар ярьцгаажээ. Энэ нь Стивен Ченд ч гэсэн маш их таалагджээ. Эцдээ Google болон YouTube-ийн төлөөллүүд уулзсан хоолнд орж гэрээгээ хийснээр төд удалгүй 2006 оны 10 сард Google YouTube-ыг 1 тэрбум 650 сая доллараар худалдан авчээ. 2005 оны 2 сарын 14-нд тэд YouTube.com хэмээх домен нэрийг худалдаж авч байсан тухай өмнө нь бид дурдсан билээ. Тэгвэл YouTube вебсайт ашиглалтанд орохын өмнө яг адилхан дуудагддаг YouTube.com гэсэн вебсайт ч мөн байж таарчээ. Хүмүүс YouTube руу орох гэж байгаад андууран тэрхүү вебсайт руу орсоор байгаад сайт сервер нь ачааллаа даалгүй эвдэрч байсан гэдэг. Эцдээ ижил домен нэртэй хоёр компани учраа ололцож YouTube компани $20 авсан домен нэрээ $3,000 үнэлэн хаалгаж байжээ. Дараагаар нь тэд өөрсдийн домен нэрийг YouTube.online.com болгон өөрчилсөн түүхтэй. Сонноос идүүгээ YouTube компани өөрсдийн сувгийг YouTube видео сайтн дээр байгуулсан байдаг гин шүү. YouTube-ийн офис нь гаднах хаягаа цагаан өнгөөр дүрсэлсэн байдаг. Энэхүү лого нь холоос харахад хүртэл цагаан ханан дээрээс ялгархааргүй бүдэг харагддаг. Учрыг сонсвол хэн нэгэн YouTube-ийн оффист халтгаас сэргийлж, өөрөөр хэлбэл гаднаас халдах террорист халтгаас сэргийлэн өөрсдийн хаягийг хүний нүдэнд өртгөөргүй өнгөтэйгээр дүрсэлсэн энэ ажээ. Магадгүй ингэхээс ч өөр арга зам байхгүй юм. Учир нь 2018 оны 4 сарын 3-ны өдөр нэгэн харамсалтай явдал тохиолдож байжээ. Тухайлбал нэгэн эмэгтэй YouTube-ийн офис руу буудсныхаа дараагаар өөрийгөө хөнөөжээ. 38 настай эмэгтэй өөрийгөө хөнөөхийн өмнө гар буугаар YouTube-ийн 3 ажилтан шархтуулсан байна. Тэрээр яагаад YouTube-ийн байр руу халдах болсон шалтгааныг олон хүмүүс мэдхийг хүсэж байсан тул Америкийн нэгдсэн улсын New York Times сэтгүүлээр хохирогчийн тухай мэдээллийг халдлага гарсны яг маргааш нь буюу 2018 оны 4 сарын 4-нд нийтлэж байжээ. Тэрээр Иран улсад Green Nassim хэмээх нэртэй сошиалууд байсан бөгөөд түүнд YouTube-ийн дүрм цензур огт таалагддаггүй байснаас үүдэн ийхүү халдлага үйлдсэн хэмээгддэг байна. Түүний халдлага хийхээс 1 сарын өмнө цагдаагийн камерт бичигдсэн дүрс хүртэл YouTube-д байршсан байдаг. Тэрхүү бичлэгт Насим олон нийтийн машины зогсоолд машиндаа унтаж байгаад цагдаагийн анхааралд өртсөн үйл явдал бичигдсэн байдаг. YouTube вебсайтад маш олон сонин содон YouTuber-ууд байдаг билээ. Тэдгээрийн нэг бол яахааргүй бүхэл бүтэн 4 цагийн турш ямар ч үйл хөдлөл хийлгүй инээн суудаг залуу юм. Түүний нэрийг Бенджамин Беннет гэдэг бөгөөд 2014 оны 7 сарын 28-нд анхны бичлэгээ хийснээс хойш бүхэл бүтэн 5 жилийн турш 300 гаруй бичлэгийг аплод хийж байжээ. 4 цагийн турш ямар ч хөдөлгөөн хийлгүй суун инээх бичлэгүүдийг 300 ширхэг хийн гэдэг мэдээж тийм ч амар зүйл биш юм. Тиймээс маш олон сонирхолтой зүйл тохиох нь тэрэ. Тухайлбал босхгүй гүрээсний эцэст өмдөндөө шээж мөн үүдээ цоошлоогүйгээс болоод гаднаас хүн орж ирэх гих мэтийн үйл явдлууд ч мөн тохиож байв. Бүр цаашлаад нэгэн бичлэг дээр учир зүггүй уйлж байгаа харагдана. Идүүгээ түүнийг яагаад үйлснийг хинч мэддгүй ажээ. Түүний уйлж байгаа бичлэг нь маш олон хүнийг гайхшруулаад зогсохгүй маш том сенсац болж байв. Бодит амьдрал дээр тэрээр хэвийн нэгэн бөгөөд жүжигчний мэрэгчлээ ажээ. Өөр YouTube сувгууд дээр түүний хичээл зааж байгаа бичлэгүүд нь хүртэл байдаг. Бенджамин нь анх хэний ч хийж байгаагүй контентийг хийж үзэхээр шийдснээр 4 цаг тасралтгүй суудаг бичлэгийг хийж эхэлжээ. Харин сүүлийн үед өөрийн сувг дээрээ 4 цаг тасралтгүй алхангаа ярьжгүй бичлэгийг хийсэн байдаг. Бенджамин нь эдүүгээ радио нэвтрүүлгийн албанд ажиллаж хэвийн амьдралаар амьдарч байгаа ажээ. YouTube сувгийн хэрэглэгчдийн хувьд өөрсдийн камерыг ашиглан өнөө үеийн шиг төрөл бүрийн контент хийх тухай ойлголт байдаггүй байв. Харин дийлэнхтэй зохиомжит контентууд байв. Тэгвэл хамгийн анхны хувийн контентыг бүтээсэн хэрэглэгч бол та бидний харж буй Питер О'Клей хэмээх өвөө байжээ. Түүний сувгийн нэр нь Gerard Rick. Тэрээр 1927 онд Англи улсад мэндэлснээр 2006 оны 8 сарын 5-ны өдөр өөрийн намтар болон өөрт тохиолдож байсан дэлхийн 2 дугаар дайнтай холбоотой сонирхолтой түүхүүдийг ярьж өгдөг байв. Түүний хамгийн алдартай бичлэгүүд нь Телинги хэмээх цуврал байв. Хэдий ердөө ганцхан сарын хугацаанд ч гэсэн тэрээр 2006 онд хамгийн олон дагагчтай YouTuber болж байсан түүхтэй. Өнөө хүртэл түүнээс өөр ямар ч англин иргэн номер 1 YouTuber болж байгаагүй юм.
тэрээр өөртөө 12 наснда дэлхийн 2 дугаар дайнд оролцож 18 настай байхад нь дайн дуусч 42 настай байхад нь хүн төрөлхтөн анх удаа саран дээр хөл тавьж 73 наснда 101 өнгөрөөж 79 наснда YouTube дээрх өөрийн анхны бичлэгийг оруулж байжээ. Питер өвөө 7 жилийн туршид YouTube-ыг хөтөлсөн бөгөөд 2014 онд хорвоог орхижээ. YouTube нь Google-ийн дараа ордог хамгийн их хандлттай вебсайт юм. Тиймээс YouTube сайт нь өөр ямар ч сайтуудын үзүүлж чадхааргүй томоохон амжилтуудыг тогтоож байжээ. Тухайлбал сар бүр 1 тэрбум 900 мянган хэрэглэж YouTube-ыг хэрэглэж өдөр болгон 500 сая ширхэг бичлэг YouTube-д тоглогдож 18-аас 49 насны 10 хүн тутмын 8 нь YouTube сувагтайн дээр 1 минут тутамд 400 цагийн хэмжээтэй бичлэг YouTube-д буулгагдаж нэг хэрэглэгч бүрийн гар утаснаас YouTube үздэг цагийн дунд чинь 40 минут. Өдөрт дунджаар 1 сая ширхэг гар утас шинээр YouTube-д бүртгэгдэж дэлхийн нийт хэрэглэгчид 1 тэрбум цагийн урттай тэнцэх хэмжээний бичлэгийг үзэж Америк нэгдсэн улсын залуучуудын 90% нь YouTube-ыг хэрэглэж Америк эцэг эхчүүдийн 81% нь хүүхдүүдийнхээ үзэх контентийг YouTube-ээс сонгож дэлхийн нийт байгууллага компаниудын 62% нь өөрсдийн YouTube сувгийг хөтөлж давталттай тоогоор дэлхийн хамгийн олон үзэлттэй брэнд нь Lego тоглоомын сувг хамгийн хурдан хугацаанд 1 тэрбум үзэлтийг цуглуулсан бичлэгээр Despacito дуу 97 өдрөөр тодорсон. Харин хамгийн их хүн үзсэн бичлэгээр 92 тэрбумын үзэлттэй Pink Fong-ийн Baby Shark дуу тодорсон гэх мэт сонирхолтой амжилтууд байдаг ажээ. YouTube-ийн бичлэгүүдийг үнэлжгүй гол үнэлгээ бол лайк болон дизлайк билээ. Нэгэн үед дэлхийн хамгийн их дизлайктай бичлэгээр Justin Bieber-ийн Baby дуу 12 сая дизлайктайгаар тодорч байсан бол идүүгээ YouTube-ийн хамгийн олон дизлайктай бичлэгээр YouTube-ийн зүгээс 2018 онд гаргасан YouTube Rewind 19 сая дизлайктайгаар тодорчээ. Бус бичлэгийн цуврал нь бүр 2010 оноос хойш гарч ирж байсан бөгөөд дийлэнхтэй YouTube-ийн шилдэг YouTube-рууд болон олонний танилуд тоглодог сурталчилгааны видео юм. Гэтэл 2018 оны бичлэгээр хэний ч танихгүй хүмүүсийг тоглуулснараа ийхүү олон дизлайк хүрэх гол шалтгаан нь болжээ. Гэтэл YouTube Rewind 2018 бичлэгийг өөрийн хувилбараар дахин хийсэн PewDiePie-ийн бичлэг нь хөгжмийн клипүүдийг эс тооцвол энгийн хүмүүсийн бичлэгүүд дундаас хамгийн их лайк цуглуулсан бичлэг болжээ. Бидний хэлсэн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баярлалаа.